За энэ түүх маань ингээд дуслаа хүмүүдээ. Тэгээд Есүс Христ Шомрон Галил аймагт ирэхэд тэнд нэг 10 хүн байсан гэсэн тий. Тэр 10 хүн ямар өвчтэй байсан бэ? Хулгана яр. Хулгана яр өвчтэй байсан. Библиэлд тэр хулгана яр өвчтэй хүмүүс байсан гэж аягүй бичигдсэн байдаг. Энэ өвчин бол маш хүнд тий. Тэр туссан хүн аягүйх зовж ханалдаг тийм өвчин байгаа. За тэгээд энэ хүмүүс мэдээж ирэх өвчнөөсөө эдгэрхийг маш их хүсэж байсан тий. Тэгээд Есүс тандаа тэднэр юу хэлсэн бэлээ? Багш. Та бид нарыг эдгэж өгөөч. Тэгж бүгд тэ хашгиралцсан тий аруулаа. Есүс ээ багшаа та бид нарыг эдгэж өгөөч. Бид маш их шаналж байна. Та бид нарыг өрөвдөөч, хайрлаач гэж гуйсан. А Есүс Христ тэгэнгүүт нь тэднэр дээр очиад ингээ гар тавиад эдгэсэн болов. Үгүй зүгээр л үгээрээ эдгэсэн. Та нар дээр сүмийн зэрхнүүд өөрөө очиж үзүүлээ гэж аруулаа ингэсэн. Тухайн үед нөгөө хүмүүс Библиэлд бичсэн байдаг. Сүм ер нь эдгэрсэн болоо сүмийн дэрхтнүүдэд очиж ингэж бие ингэж үзүүлж нэг осны эдгэсэн эсгээ ингэж шалгуулдаг байсан гэж бараг болно. Тэгсэн тэр 10 хүн очиад үзүүлсэн чинь цоёр л болцсон байсан тий. За тэгээ 10 хүний зөвхөн нэг хүн л Есүс Христ дээр ирсэн тий. За тэр хүн ирээд юу гэж хэлсэн бэлээ? Есүсийг талархлаа. Тань би үнэхээр л талархлаа гэж хэлсэн. За Есүс Христэд маш их талархлаа илэрхийлсэн байна тий. Есүсийг магт ертөнцөөсний магтан хүндэлж түүнд мөргөж тэгээ Есүс Христэд талархлаа илэрхийлсэн гэж Библиэд бичсэн байна. За тэгвэл Есүс Христийн биднэрт хийсэн зүйлийг хүмүүс мартчихсан түн талархлаа илэрхийлээгүй байдгаа гэж түр яруу мань ярьсан тий хөөхтэй тий. За тэгвэл таны юу нэр хэр ертөнцөөсн талархлаа илэрхийлдэг вэ? За заадуулга намайг хүм болж төрүүлсэнд тэгээд супермам яраа бидрийг цог байлгасан. За ингээд биднийг нэгэн гэр бүл олгосон бас ертөнцийн эзэн бид нар талархлаа илэрхийлдэг те хөхтөө те. Би болохоор ертөнцийн эзэн намайг үнээр гайхалтайгаар тэгээд бүтээж өгсөн учраас ингээд баярлдаг. Тэгээд бас над үнээр сайн гэр бүл өгсөн учраас баярлдаг. Сайн байна. За ертөнцийн эзний хийсэн зүйл бол үнэхээр хязгааргүй те бидний төлөө зүс хийсэн зүйл. Тэгээ бид нарт талархаад баршгүй үнэхээр олон гайхамшигтай зүйлээ ертөнцийн эзэн энэ дэлхийд бас бидний амьдралд өгсөн байдаг. За тэгээ хүүхдүүдээ та нар ертөнцийн эзний бүтээсэн энэ байгаль дэлхий, тэгээ уулус, ургамал амьтан те. За тэгээд өөр бидний нүдэнд харагдаж байгаа өчнөөн сайхан сайхан зүйлүүдийг ертөнцийн эзэн бидэнд өгсөн та нар талархаж байгаараа байна. Аа тэгээ бас хайртай аав ээж, ах дүүс, аанд нөхөд те. Тэгээ бас Есүс Христийн үргэлж мөнхөд бид нарыг хайрладаг. Хайрын төлөө та нар талархаж сураараа хүмүүд те. За энэ талаар бас найзуудтаа аанд нөхөдтөө те. Бусад хүмүүс заавал ярьж байгаарай. Тэгнэ. Заавал сэ. За. Найз нөхөдтэй маш их ярина. Сайн байна. Эртний талархах гэдэг чинь үнхий гайхалтай зүйл шүү дээ те. Тийм тэгэлгүй яах вэ? Дулгаага. Нэрэн та нэг шинэ нам авсан шүү дээ те. Тэрийг ч үзье бид нэр. За тэгээд шинэ намыг чи сонирхъя. За. За энэ. Үнхээр гоё нам. Зургийн түүх ээ. Зургийн түүх ээ. За энэ ингээд зургийн ном байна те. За дуулга маань мэрэгчлээ сонгосон билүү дуулга? За ямар мэрэгчлээ болох гэж байгаа вэ? Арай биш ээ. За. Нисгэгч үү? Нисгэгч байгаа ч үстэ. Дүжигчтэй л явна да. За энэ гоё зураг. Манай яруу их гоё зурдаг штэ. Яруугийнхаа зурсан зургнуудыг одоо бүгдээрээ. Яруу нэг зурсан байна штэ. Жаса зурна. Тэгэд яруу энэ номноос хараад чи нөгөө нэг дөөрөж зурдаг штэ. Тэ энэ номноос хараад зурж болох нь штэ. За энэ ном бол үнэхээр гоё ном байна. Баярлалаа дуулга. За. Таны нэр хэн гэдэг вэ? Та бидэнд өөрийгөө танилцуулаач. А намайг Санжинтна гэдэг. Тэгээд тэгсэн одоо 33 настай. А одоо ТСМ барилгын инженер ангид сурдаг. Таны өөр хобби юу вэ? Хэцэн ааштай те, сагс тоглох дуртай. Тэгээд бас кино үзэх дуртай. Та ер нь жоохон бахтай ямар хөлтэйсэн бэ? Би жоохон бахтай. Ер нь бол айгүй сурлан бодлого ер нь жоохон яванд итэхтэй. Ер нь жоохон гайгүй.
дээс үстэйгээд. Та хоёр их жоон багтай ямар ч ялтай дуртай байсан дээ. Хичээл үү? Аха. Би жоон багтай оноо орслонд аягүй дуртай байсан. Бүр орслын энд аягүй сонирхдаг тэгэл бүр нэг дараа гисэл мэтэл болохоос нөө нэг урдлаа дараа үсэх юм аа бүр урдчилж орчуулж ирээл амар юм. Аягүй тийм сонирхолтой байсан. Хийх дуртай байсан гэжэл орсон. Та тэгвэл орслоор яаж чадах вэ? Гэ одоо нөө яг хэрэглэхгүй болохоор яг тийм сайн биш. Тухайтай гэсэн. Та нь хэдэн он христ гэсэн бэ? Ихсэн одоо яг итгээд 7 жил гарам болцгоо. Та нь цоглоонд үйлчлэв үү? Яг одоо л Магтан дүнд үйлчлэв. Та тэгвэл биднээс гоё Магтаалын дүнд байлаа л та. Тэгвэл хамтдаа тулах уу? Тэгээ. За тэгээ. Яц сонсэнс ганцаара эргэж чадахгүй шүү. Сэтгэл гитний настага уцах хэрэгтэй шүү. Үнши бид нар ганцаара амьдэр чадахгүй шүү. Бидний найз Иесустэй уцах хэрэгтэй шүү. Гүнээс надад найз болооч хөвжөлдсөн насаахан эргэн эргэж гүнээс надад найз болооч хөвжөлдсөн надаахан эргэн эргэж эргэн эргэж. За тэр нь юун талархдаг вэ? Ертөнцөө хэснэ. Одоо өнөөдөр надад төгсөн бүхэл зүйлд нь талархдаг. Миний амьдрал дагаа бүхэл зүйл. А миний аав ээжтэй, миний дүүнэр, миний охин, тэгэл одоо миний амьдрчгаа, миний орчин тий, бүхэл зүйлд нь талархдаг. Тайрн дээр талархсан сэтгэлээ юугаар илэрхийлдэг вэ? Би ертөнцөө эзний тэр үгсэн дагуу амьдрах юмсан гэсэн тэр хүслээрээ одоо илэрхийлтийн талархлаа илэрхийлэхийг хүсдэг тий. Бас чадлагаа хэмжээгээр тэр эзний үгсэн надад бага зүсэр би эзэнд үйлчилж амьдрахыг хүсдэг. Тэрүүгээрэл би эзэнд талархаж амьдрах. Та бүх зүйлд талархаж чаддгүй ертөнцийн эзний. Ертөнцийн эзэн өөртөө хэцүү үе ч гэсэн гарсан түүнд талархчих гээд талархаж бай гэж хэлсэн. Хам та талархаж чаддгүй тийм үе ч гэсэн. Ер нь ингээд баяр хөөртэй те зүйл болох тэгмэ миний хүсчээсэн зүйлүүд биелэгдчих ч юм уу. Тэгээ тэр зүйлүүдэд ингээд талархдаг. А гэхдээ бас ингээд ингээд надад хэцүү юм тохиолдсон шүү дээ. Тэр үед яг үнэндээ заримдаа ингээд талархаад үнэхээр хэцүү байдаг. Тэгээд өнгөрсөн хонь тий үнэхээр баярлаа тий. Та намайг яг тий үнэний тулд ингэсэн байна. Үнэхээр талархсан ингээд тий дараа нь тэрийг ойлгохгүй л доо. Гэтэ ер нь ингээд боддоггүй. Би юм байсан ч гэсэн талархах ёстой шүү дээ. Гэт ер нь бол боддог. Гэтэ яг нөгөө тий гисэн юм тохиолдох үед яг үндэ заримдаа мартцдаг. Гэтэ өнгөрсөн хойно ингээд талархдаг л да. Харин та нар ертөнцөөс нь юунд нь талархдаг вэ? Бидний төгч байгаа бүхэл зүйл тэгээд урд нь өгсөн тэгэл нөгөө бидний нүглийг үчилсэн. Би л намайг энэ лээд бас төрөл өгсөн учраас миний сайн гэр бүлтэй болгож өгсөн учраас тэгээд миний гин нүлээс аль загалмай цавлагдсан нь ч гэсэн маш их баярлалаа. Тэгээд бас талархдаг. Би ч гэсэн энэ хоёрын хэлсэнтэй яг адилхан. Сайн байна шүү дээ. Та гур талархлыг тэг ингэж ойлгохдаг тий. Та нар талархлыг ингэж мэдчихэж байгаа ч үнэхээр сайн. Талархал гэдэг бол маш чухал тийм ээ. Тэг цааш таач гэсэн бүх зүйлдээ та нар талархаж амьдарч чаарай заа ёо. Аа сайн.